Сайн байцгаана уу? Намайг Хулан гэдэг. Би хөрөнгө оруулалт санхүүгийн чиглэлийн мэрэгчлэгтэй. Манайх ам бүл гурлаа. Нөхөрлөлтөөр адилхан мэрэгчлэгтэй. Нэг хүүхэдтэй ийм айл байна. За тэгээд та бүхэн манай гэрт тавтай морилно уу? Манайх энэ гэртээ ороод яг 2 жил одоо орчим болох гэж байна. За тэрнээс өмнө болохоор Европ тэмдэртэй байсан гэр бүлээрээ манайх Монголд нүүж ирэхэд хиллэр одоо нөгөө бараа сайн нэвтрэхгүй байсан болохоор интерьерийн гоё зураг гаргасан гаргуулсан ч гэсэн яг тэрэнд нь таарах юм болоход аягүй хэцүү байсан. Тэгээд эцсийн бүлэгт яг өөртөө бүх зургаа гаргаад өөртөө бүх одоо материалаа явж аваад тэгээд тавилга одоо бүх юм яг Pinterest-дээс харж байгаа л өөрсдийнхөө мэдрэмжээр юмнуудаа тохижуулсан гэсэн үг тийм. За энэ хэсэг болохоор манай галтгоо тэгээд зочны өрөө хоёр ингээд хамтдаа байгаа. За тэгээд галтгоогоо хийхдээ болохоор аль болох нөгөө хийцлэлийн үед ил юмнууд маань гарт ойрхон дийл байсан ч гэсэн тийм одоо онцгүй харагдахааргүй ч юм уу эсвэл юм нэг одоо тухтай харагдахыг бодож ерөнхийдөө ол хийсэн. Тэгээд галтгоондор маань ямар нэгэн шилэн ч юм уу чулуун хэдлэл бас байхгүй илүү модыг түлхүү одоо материалын хувьд сонгож хийсэн илүү одоо тийм дулаахан одоо нэг айлуудын нэг юм зуны лагер ч юм уу те зуны байшингийн ч юм уу тийм винтэж маягийн уур амьсгалыг бүрдүүлэе гэж бодож ерөнхийдөө галтгоогоо хийсэн. За энд болохоор хогоо ерөнхийдөө ангилдаг. Тэгээд ердийн хог, хуванцар одоо дахин боловсруулах хог гэд. За энэ дотор болохоор нөгөө хүнсний хогнуудаа хийгээд тэгээ одоо ногооны хальс ч юм уу эсвэл одоо өндөгний хальс ч юм уу хүнсний хогнуудаа ингээд бутлаад жижиглээд тэгээ ерөнхийдөө ингээд боловсруулад энд бордо бий болж байгаа. Тэгээ хийсэн бордоогоо болохоор одоо цэцгнийхээ савн тэгээ цэцгээ одоо бордох ч юм уу те тиймэрхүү байдлаар хэрэгэлдэг. Энэ цанхандаа бас их дуртай. Өглөө нар гарахаар аягүй гоё ингээд нар мандахаар нар тусаад ингээд ургамлуудтайгаа ингээд аягүй нэг тийм байгаль дуур байгаа юм шиг мэдрэмжийг төрүүлдэг. Тэгээд манайх болохоор ингээд өглөө ажлын өдөр амралтын өдөр гэдэг ерөнхийдөө хоёр өөр байдлаар өдөр өнгөрдөг. Ажлын өдөр болохоор өглөө босоод нэг нь хүүхдийнхээ сургуульд ингээд бэлтээд товцлаад ч юм уу ингээд яаж яхад нөгөөх нь яг өглөөний цагаар бэлтдэг. Энэ болон болохоор манай гэрийн миний хамгийн дуртай хэсэг. Ягаад өгөхлээр хөгжмийн их шүгөт ерөнхийдөө гардаг гэдэг утгаараа аагүй гоё тийм альжаал тайлгарч бай, эсвэл ингээд нэг гоё сэргийг хэрэгтэй ч байсан тий. Энэ юу байдаг? За энэ болохоор манай ээж эмээгээс өвлөж ирсэн ойлын машин байгаа. Дээр үе. Тэгээд эндээ бас аагүй хайртай одоо юу гэдэг аагүй их түүх агуулсан эдлэл гэдэг утгаараа энд байрлуулдаг. За энэ болохоор миний ажлын өрөө. Тэгээ би Монголдо бас Европ руу занаас ажилладаг болохоор ирж очиход гэдэг асуудал байхгүй оройн цагаар ч гэсэн ажиллах боломжтой учраас энэ маань одоо маш амар байдаг. Тэгээ санхүү хөрөнгө оруулалтын шинжилгээ хийдэг учраас юм дэлгэц маш чухал олон Excel дээр ажилладаг, олон програм дээр ажилладаг учраас хэрцэнгуй том дэлгэц, олон дэлгэц шаарддаг юм мэрэгчлийн онцлогтой. За энэ хэсэг болохоор одоо бяцхан номын сан маань. Тэгээ ном мэрэгжлийн намнууд байгаа, утга зохиолын намнууд байгаа, янз бүрийн намнууд байгаа. Тэгээ номыг бол аль болох нөгөө цаасан одоо хөвлөмөл байдлаар нь хэрэглэх дуртай. За энэ хэсгээс онцлох юм нь болохоор энэ папая гэдэг Google-ийн киноны ятай үзэгний сав байгаа. Тэгээ бага хахад нөхөртөөр ингээд үздэг байсан хүүхэлдэг аяхаар папая бас байдаг. Тэгээ тэрний одоо яг бүтсэн газар нь Малта улсад байт юм билээ. Тийм хүүхэн арал байт юм билээ. Тийшээ гэр бүлэрээ одоо ковидын дараа бүр аялахгүй байж байгаад анх удаа аялж үзээд тэгээд айгүй гойд орсон учраас нэгдэад нэг юм заавал авмарсан та тэнд үзэгний савыг авсан. Тэг гэртээ хийдэг гол activity бид гурав үед бас яг нэг хоолтай нэлийн холбогдно. Тэгээд заримдаа болохоор нөгөө гэртээ movie time гэд тэг гурлаа ярьж чаад нэг юм хүүхдийнхаа нас насанд нь тохирсон нэг кино сонгоо тэгээд манай хөтлөхоор юм нөгөө ticket оо киноны плэт өөрөө ингээд зураад ингээд хийгээд таслаад тэгээ би болохоор нэг попкорн гэртээ халаагаад ч юм уу те тэг яг нэг юм кино театрт руу явж байгаа юм шиг мөртлөө буудан дээрээ хай амралтын өдрөөр бас тэгэж өнгөрөөдөг. За энэ бол манай хүүхдийн өрөө. За хүүхдийн өрөөн дээр юу чухалчилж үтсэн бэ гэхдээ нөгөө хүүхэд өөрөө бүх юмдаа гар нь хүрдэг байхаар юм намхан хийхийг зорьсон. Тэгээд тоглоом за мөн ингээ номын сан за өөрийнх нь сууд хичээлээ гэдэг ширээ ор гэдэг ч юм уу энэ бүх юм нь ингээд яг өөрийнх нь харааны төвшөнд байхыг ерөөхдөө бодчихсон.
А шинэ жилийн нөгөө дурсамж юм бол сая 21 оны шинэ жил бас аягүй дурсамжтай байсан юм байна. А аавынд яг бүгдээр очиод манай аав болохоор хөдөө байдаг, малчин хэл байдаг. Тэгээ яг тийм амар одоо гац урч юм уу те, чимэглэл ч юм уу, тиймэрхүү юм ер нь малчин хэл нэх байхгүй шүү дээ. Тэгээ бид нар бөөнөрөө цуглаад уул руу яваад, тэгээ тийм жинхэнэ одоо гац уур авчираад тэгээ тэрийгээ ингээд байгаа юмараа чимэглээд ингээд Монгол гэрч яг одоо айгүй олон жил нөгөө нэг гадаадд байгаа яг ингээд гэрийнхэнтэйгээ нөгөө хамт шинэ жил тэмдэглээгүү. Тэгээ ковид бас болсон байсан. Болоод дүнгэрт дуусчихсан. Тэгээд нэг бүгдээрээ нэг цуглаад тэгээ гэрт тэгсэн мөртлөө ийм гацур мацуртай яг ийм амьд гацур мацуртай тий. Тэгээд шинэ жил тэмдэглэсэн чинь тэрээс айгүй гоё. 2024 онд гэр бүлээрээ одоо зорж мөрөөдөж байгаа зүйлсүүд мэдээж байгаа. За тэр цандасаа онцлох юм бол мэдээж манай хотын агаарын бохирдол бол маш хүнд байна. Тэгэхээр дагаар салхин гарах боломжтой жижигхэн орхон цуслангийн байшинтай болох юм сон гэж бол зорж байгаа. Гэр бүлийн аз жаргал гэдгийг миний хувьд бол гэр бүлийн гишүүн тус бүрийн аз жаргалын нийлбэр гэж ойлгодог. Тэгэхээр гэр бүлийн гишүүд маань, хүү маань, эхнэр маань одоо аз жаргалтай, эрүүл сарвал байхыг л одоо аз жаргалтай гэж боддог. За хамгийн бас гол зүйл нь бол гэр бүлийн гишүүдийн хоорондын одоо ойлголцол, за бас нэг нэгэ дэмжиж байгаа тэр үйл явц маань гэр бүлийн аз жаргалыг одоо илүү их бат бэх болгодог аа гэж бол боддог аа.